Эдийн засгийн газар хоорондын дугуй ширээний үйлчлэлтийн 10 дугаар хуралдаан 2023 оны 11-р сарын 9-ний өдөр Улаанбаатар хотод зохион байгуулагдлаа. Канада улс нь Хойд Америкийн орнуудаас Монгол улстай хамгийн анх дипломат харилцаа тогтоосон бөгөөд энэ жил Монгол-Канадын хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой охиж байна. Дугуй ширээний уулзалтыг Монголын талаас Монгол улсын шадар сайд Амар Сайхан, Канадын талаас тус улсын гадаад хэргийн энэтхэг Номхон далайн асуудал эрхэлсэн туслах дэд сайд Вэлтон Эпнер даргалж оролцлоо. Дугуй ширээний уулзалтаар хоёр талын улс төр худалдаа хөрөнгө оруулалтын харилцаа болон хамтын ажиллагааны цаашдын төлөвийн талаар дэлгэрэнгүй санал солилцож, Канадын засгийн газраас хэрэгжүүлдэг хөгжлийн тусламжийн хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлэх ажлын талаар ярилцжээ. Мөн уулзалтын үеэр Монгол улстай хөрөнгө оруулалтын эрхцүү орчны талаар Канадын талд танилцуулж, тус улсын хөрөнгө оруулалтыг уул уурхагаас бусад салбарт нэмэгдүүлэх боломж болцооны талаар санал солилцлоо. Канада улс бол манай уул уурхайн салбарын хамгийн одоо том бас идэвхтэй хөрөнгө оруулагчдын нэг. Канада улс уул уурхай байгаль орчин, хөдөө аж ахуй, газар тариалан, мөн одоо өндөр технологийн чиглэлээр ногоон эдийн засгийн чиглэлээр бас одоо дэлхийд жишээ болсон ийм үйл ажиллагаа явуулдаг газрууд. Тэгэхээр манай хоёр улсын хувьд ижил төстэй олон зүйлүүд байна. За байгаль орчин, цаг агаарын ижил төстэй зүйлүүд, уул уурхай, байл одоо газрын баялаг, за тэгээд тавуул олборлолт, хөдөө аж ахуй, хүнс нөхцөний салбарын гээд. Тэг бид бол Канада улсаас бас одоо шилдэг технологи, өндөр одоо инновац технологийн одоо энэ туршлагуудын судлах, хүний нөөцөө сургах, дадлагжуулах асуудал дээр бас онцгой анхаарч Дугуй ширээний уулзалт нь хоёр улсын хоёр талд яриа хэлэлцээний үндсэн механизм бөгөөд үүнээс гадна Монгол-Канадын хөдөө аж ахуйн хамтарсан хорооны хурал, батлан хамгаалах яам хоорондын зөвлөлдөх уулзалт, гадаад бодлогын зөвлөлдөх уулзалтуудыг хамтран зохион байгуулдаг болно. Өнгөрсөн онд Монгол улс Канада улс хоорондын худалдааны эргэлт 23.3 сая амрикт доллар байсан бөгөөд энэ оны эхний 9 сарын байдлаар 26.8 сая амрикт долларт хүрч өсчээ. Канада улсаас Монгол улсад 1990 оноос хойш нийт 10.6 тэрбум амрикт долларын хөрөнгө оруулалтыг Яг уул уурхай, эрэл хайгуул, олборлолт, худалдаа, нийтийн хоол, банк санхүүгийн үйл ажиллагаа болон бусад зүгт хийсэн байна.